Сууд хүмүүсийн хайрын романс. Догшин Иван хааны Эдрит хайрын түүх. Аян дайнд ядарсан Хүлэг Баатар, анги өрөө ирж эцэтлээ гүйсэн индиан, ард түмний хувь заяаг шийдэгч хаад ноёд агуу удирдагч хинч бай. Их ажлын дараа хайртай бүсгүйнхээ халамжинд жинхэнэ жаргалыг эдэлдэг. Эр хүнийг амжилт, ололт, уналт, цөхрөлт хүргэгч гол хүч бол бүсгүй хүн билээ. 16 дугаар зууны Оросын их хаан Иван Грозны буюу Догшин Иван хааны хайрын түүхийг хүргэе. Ад жаргалаа өөрөө ирж олсон ч хувь заяа цаг хугацааны гашуун дайрлаханд өртсөн тэрээр агуу их Орос орны нэгэн том зүрхэн байсан билээ. Иваны аав их ноён Василий Иванович хүүгээ нялхт нь үд болов. Иваны ээж хүчтэй зоригтой эмэгтэй Элина тэр үед Орос орныг удирдах байсан ч хүүгээ 7 настай байхад 1538 оны 4-р сарын 3-нд Атат ноёдын бэлтгэсэн хорт өвсний хандууч насан эцэлжээ. Угсаа залгамжлагч хаан хүү Иваныг ах Георгийнх нь хамт гэргийн хороонд харь хүм мэт хүмүүжүүлж байлаа. Хорон санаад ноёд хүүгийн дургуйцал үзэн ядалт чинээндээ тусныг мэдээгүй биз. Орос орон хэрхэн нурж ноёдын эрх дарах шунал хэрээс хэтэрч байгааг харж төвчээгүй 13 настай Иван нэг л өдөр хинээч санаанд оромгүй алхам хийж 1543 оны 12 дугаар сарын 29-нд төрийн хуралдааны үеэр гинэт босон чанга итгэлтэй дуугаар хаан ширээнд төр суугчдын өдөөсөн босормог үйл хууль бус хэрэгүүд гин бурууг тоочин хилээд энэ бүх эмх замбраагүй явдлын эцдийг цаазалж орхив. Үүнээс 3 жилийн дараа Иван 1546 онд 16 настайдаа ноёдын чуулган дээр үнэн алдартны шашны тэргүүн хаанбыг дуудан ирүүлж хаан ширээг албан ёсоор залгамжлах хүсэлтэй байгаа. Мөн өөр гүрнээс биш Орос орныхоо бүсгүйчүүдээс эхнэрээ сонгохоо шийдснээ зарлав. Оросын бүх газар нутгаас угсаа сайд гоо охтыг Москвад цуглуулахад хаан өөрийн биеэр шилж өндөр язгуурт бүсгүй Анастасияг сонглоо. 1547 оны 2 дугаар сарын 3-нд Успенскийн сүмд гэр бүл болох ёслол хийв. Анастасия үзэгслэн төвлөр ухаан саруул ээлдэг зөөлөн гайхамшигтай бүсгүй байлаа. Тэрээр хааныг чин сэтгэлээсээ хайрлаж жаргах зоох цагт нь үнэнч туслагч болжээ. Бүсгүй хаанд сайнаар нөлөөлж байгааг орон даяар биширч байв. Багасаа зовж зүдэрсэндээ догшин ширүүн басан эзэн хаан өөрчлөгдөж хүмүүсийг анхаардаг, бурханд сүсгэлдэг болжээ. Иван Анастасия хоёрын анхны хүү Дмитрий 1552 онд мэндэлсэн ч хэдхэн сартад нь харамсалтайгаар хагцжээ. Голд хөвж явсан зав холбороход ханхүү Дмитрий аавынхаа гараас малтран усан дунаж гашуутсан аав ээж хоёр нь хичнээн хайгаад ч биеийг нь олж чадаагүй гэдэг. Энэ явдал залуу хаан хатан хоёрт том цохилт олжээ. Гэвч үүнийг Анастасия сэтгэлийн их тэнхигээр даван туулж хааныг тавьшруулж чадав. Дараа нь тэрээр ханхүү Фёдор Иван болон 3 сайхан охин төрүүллээ. Хааны аз жаргалтай амьдрал 1560 оны 8 дугаар сарын 7-ны өглөө 5 цагт хайртай хатан Анастасия нас барснаар төгсгөл олжээ. 13 жил хамт амьдрахдаа Иван нэг ч удаа өөр бүсгүйд сэтгэл алдарч байгаагүй бөгөөд Анастасиягаас хойш түүний хатан босон 7 бүсгүй хэнийг ч чин сэтгэлээсээ хайрлаагүй тул тэд бүгд гашуун хувь тавилан амссан юм. Түүхчдийн үзэж байгаагаар хааны үзэл бодол төлөвшөн тогтох үед нь Анастасия хамт байсан Иваныг ухаан сэргэг, уужуу сэтгэлдээ ямар ч асуудлыг өөрийн биеэр анхааран үзэж, шашин хоорондын мөргөлдөөн гаргуулахгүй байх ухамсар суухад тусалсан аж. Анастасия эртэж сүсэгтэй хүн байсан ч нөлөөлжээ. Түүнийг нас эцэснээс хойш Иван хаан хөвгүүдэд дагуулan 4 цагт босч мөргөл үлддэг уламжлалаач хаяагүй юм. Анастасияг нас орсноос 7 жилийн дараа таалал төгссөн өдрөөр нь Афонскийн гигийн сүмийг босгосон байна. Иван Анастасияг нас орсноос 1 жилийн дараа 1561 оны 8 дугаар сарын 21-нд Кабардины угсаа залгамжилсан ноёны охин Мариятай гэрлэв. Мария Василий хэмээх хүү төрүүлсэн ч тэр нь 6 сараас илүү насалсангүй. Мария гайхалтай үзэсгэлэн гоо боловч зэрлэг өш санах дуртай нэгэн бөгөөд түүнд Оросын гэсэн бүх юм таалагддаггүй байв. Хааны сэтгэл амархан хурж хатнаа анхаарахаа болж ааш зан нь өөрчлөгдөж урдын харгас ширүүн байдал нь улам тодрох болов. Ингээд 1569 онд Мария хатан нас орчээ. 1571 онд Иван Новгород хотын худалдаачны охин Собокинаг эхнэрээ болгохоор шийдсэн ч бүсгүй эзэн хаантай унтахыг хүсээгүй учраас хурмынхаа шөнө буюу 11-р сарын 13-нд цаазаар хавлав. Үнэн алдартны шашны ёсоор хүн 3-аас олон удаа албан ёсоор гэрлэх ёсгүй.
Гэвч эзэн хаан 4 дахь удаага Анна хэмээх бүсгүйдээ гэрлэхээ шийдэв. Сүм хэд дургуутсан ч хаан түрүүчийн хатад дайсанд хорлогдож байсан бөгөөд хүүхдүүд балчир байгаа тул эхийн халамж зайлшгүй хэрэгтэй байна гэж шатгсан байна. Сүмээс хааныг 4 дахь удаага гэрлэхийг зөвшөөрсөн ч Иван Аннатай жил хүрэхгүй хугацаанд амьдраад сүмд үүр торихоор явуулсан байна. Анна ямар нэг байдлаар хааны уурыг хүргэдэг байсан ч үүний учрыг хэн ч мэдэлгүй өнгөрчээ. Үүний дараа 1575 онд Иван Москвагийн газрын эзэн ноёны охин Васильчиковатай дэрнэгтгэв. Гэвч Иван түүнийг албан ёсоор хатан хаан болгоогүй тул тэрээр түүхэнд хааны татвар эм гэж бичигдэн үлджээ. Тэдний хамтын амьдрал 1576 онд дуусч хаан гоо үзэсгэлэнд бэлэвсэн эхнэр Василисатай гэрлэв. Иван түүнийг ч мөн хатан гэж зарлаагүйгээр үл барав. Хамт сүмд мөргөл үлдснээс бусдаар албан ёсоор ч сүй тавиагүй ажээ. 1580 онд хаан Иван сүүлчийн удаа Мария Фёдоровна хэмээх бүсгүйтэй гэрлэв. Гэвч Мариач бусад хаттын адил хааны сэтгэлд нийцсэнгүй тул жилийн дараа хөөгдөжээ. Иван хаан амьдралд цөхөрчээ. Тэрээр уурандаа өөрийг нь өвчин төрсөн хурц ухаан зориг зүрх шудраг зангаараа түмний хайрыг татсан баг хуу Иваныгаа цаазалж үүндээ гашуудан бүтээсэн бүхнийг нурааж Москва хотын хамгаалалтыг ч сулруулж хайсан гэдэг. Хэдийгээр том хүү Фёдор нь үлдсэн ч Иван түүнийг сайн хаан болж чадахгүйг нь мэддэг тул өөрийгөө хараан зохиж байв. 1584 оны эхээр Иван идэвшгүй өвчин тусаж бүх биеийг хөөж дотор эрэхтэн нийдэлж ялзарчээ. Нэгэн хөгшин үзмэрч авгаа түүний 3 дугаар сарын 18-нд үхэн гэж Шадар Бельскийд нь хэлэхэд эзэндээ үүнийг айлтахаас айсан туслах үзмэрчийг шийтгэхэд өнгөрөв. Гэвч энэ үг биелэлээ олж их хаан Иван 1584 оны 3 дугаар сарын 18-нд таалал төгсжээ. Тэрээр насан эцэслэгтээ хайртай хатан Анастасиагийнхаа нэрийг дуудсаар таалал төгссөн гэдэг.